Манай сургалтын төв санхүү татварын тайлан гаргах чадахгүй байх болов гэсэн хүмүүст дөрвөн боломжийг олгодог. Санхүүгийн цогц хичээлийн хэрэглэл, гарын авлага, мөн онол практик хосолсон хичээлийг мэргэжлийн багш заана. Мөн онлайнаар санхүү цэгийн сайтнаас бид нар видео хичээлүүдээр танилцуулж, мөн санхүүгийнхаа програмыг ашиглах видео хичээл өгснөөр сурагч маань бүрэн одоо өөрөө итгэх чармаалттайгаар суралцсан тохиолдолд бол санхүү татварынхаа тайлан гар аргаар бүрэн гаргаж чадахаас гадна програмтай ажиллаж суралцаж төгсөх боломжийг бид нар олгодог. Тийм учраас манай сургалтын төвд суралцсан хүн болвол өөрөө хичээж чадах юм бол санхүү татварын тайланг бүрэн гаргах чадвартай болж төгсдөг. Өөрөө хичээхгүй байгаа хүн бол тэгээд суралцаж чадахгүй. Яг хичээж байгаа тохиолдолд бол бид нар сургалтын төвөөс одоо суралцах бүх боломжийг нь олгож байгаа. А сургалтанд сууснаар давтан сургалтыг төлбөргүй өгнө. А үнэхээр санхүү татварынхаа тайлан гаргахад эргэлзээтэй, одоо гаргасан тайландаа итгэл үнэмшилгүй байгаа бол гаргасан тайлангаа 6 сарын хугацаанд багш дээр ирж шалгуулад, хянуулаад, хамтарч гаргаад, мөн үзсэн хичээлүүдээ гарын авлаганаасаа үзээд, санхүүгийн видео хичээлүүдээ үзээд, онлайн чатаараа ч гэсэн холбогдоод явхад бол суралцагч бүрэн санхүү татварынхаа тайланг итгэлтэйгээр гаргах бүх нөхцөл бололцоог хангаж өгч.